Миний хувьд бол яг хуу эдийн засгч юм хүн биш. Гэхдээ би бас хувь тохиолоор 10 гаруй жилийн өмнө нийгмийн даатгалын байгууллагад ажиллах завшаан тохиолдсон. Одоо 10 гаруй жилийн өмнөх юм ярьж байгаа шүү би. Хоримтлын сангийн хувь нийгмийн даатгалын сангийн тогтолцооны эргэцүү орчин дээр би өөрөө хуульч байсан учраас ажиллах боломж гарч ирсэн. Анхны норгууд энэ үед бас хийгдчихсэн. Одоо жишээлбэл би 10 гаруй жилийн дараа би одоо дахиад хууль тогтоогчийн хувьд ингээд ороод суу. Одоо эргэ харж байгаа. Магадгүй 10 жилийн өмнө энийг шийтгсэн байсан бол өнөөдөр бид нэр тэнд нэг одоо даатгалын сангийн мөнгө банкнд ингээд алцсан. Тэнд нэг авилгачин завшсан. Тэ? Тэгээд тэтгүр тэтгүрээ олигтой нэмж чадахгүй. Өнөөдрийнхөө юм хүлээсэнд орцсон. Номон тулгуурт орцсон. Ийм одоо байдалтай байхгүй байх бас. Нэгдлээс одоо тэтгүрээ шууд нэмэх хэвээр нэмэхийг шаарж байгаа маш том ахмадуудын маань том хэсэг үүж. Нөгөө талаас эдэр насны надад яаж үр өгөөж өгөх юм бэ гэдгийг нэгж байгаа асууж байгаа бас мэдэхгүй байгаа ийм том эдэр үе. Ийм хоёр үеийн ийм сонголтод. Тэгэхээр энэ тогтолцоог бид нэр энэ хоёр одоо зүйлийн зүйл дээр аль алинд нь ойлгуулж шийдвэр гаргах нь хийхээс өөр арга байхгүй. Энд бол улс төрийн шийдвэр гаргах хэрэгтэй. Тэгэхээр улс төрч одоо хүмүүсийн хувьд хэрвээ улс төр удаа дахин дахин сонгохдоо бодвол энэ сэдв рүү орохгүй байх ёстой. Энэ бол зориг шаардсан шийдвэр шүү. Энэ реформын үр дүн нь 20 жилийн дараа гарах реформ яриад байгаа. Одоо төрж байгаа хүүхдэд хамаатай хууль эрх зүйн орчны шинжилгээ яриад байгаа. 20, 30, 40 жилийн дараа тэтгэврт гарахд тэр залууд үйлчлэх, тэр залууд илүү үр өгөөж өгөх бид тогтцоог одоо яриад байгаа. Чиний энэ одоо ярьж байгаа чинь хамаатай. Надад одоо шууд хүртэл байхгүй. Чи өнөөдөр энэ шийдвэрийг гаргаад 2 жилийн дараа болох одоо тий Тэр маргааш болох гэж байгаа сонгуул дээр чи бодож шийдвэрээ гаргах уу? Маргааш юм биш. Чи нөгөөдрөөс цаашаа одоо бодож шийдвэрээ гаргах уу гэдэг л шийдвэр. А энийг бол одоо манай учрал гишүүнээс эхлүүлээ залуу улс төрч хууль тогтоогчнуур энийг атхыг гэдэг шин. Зориглоо шийдий гэж шин. Тэг энийг ч ганцаар ингэ явуулаад амаргүй шин. Дэлгэж чинь мэдсээр ээж би бол одоо мэдсээр ээж ингээ харж байгаа шүү дээ. Тэг чи би чадъя эрсдэлгүүрийе гэдэг ах чинь тэгдэг чи эрсдэлгүүр гэдэг ингээ би бол ингээ хараа суумаад сумааргүй дэмжлэг үзүүлмээр байгаа. Би юу юм дэ. Эн чинь өөрө шийдвэр гаргалт байхгүй. Тийм учраас энэ нэгдэд байгаа.